Hi. Сунгаа hi. Би яг одоо онгоцны буудал дээр байна. Найзтайгаа хамтдаа. Тэгээ бид хоёр хаашаа явах гэж вэ гэхлээр бид хоёр Таиланд явнаа, тийм ээ. Яг зөв. Таиландын Пхукет арлал руу явж байгаа. Тэгээд гурван явж байгаа. Нэг найз минь болохоор Вьетнамаас ирнэ. Тэгээ бид хоёр болохоор энэ Улаанбаатараас хөдөлж байгаа. Өнөө орой болохоор бид хоёр Бээжинд очиж хонно. Тэгээ маргааш өглөө Таиланд руу ниснэ. Тэгээ яг одоо онгоцны буудал дээр хүлээлгийн хэсэг дээр нь онгоцоо хүлээгээд байж байна. Удахгүй онгоцондоо сууна. Яалт ч нислэг гэхлээр өглөө 6 цагт год гэлцсэн. Найз хэл дээр өгөөд хөөрхөн болгочихно. Гэхдээ маргааш бас ирц ирээд нөгөөдөр бүр аймар ирц ирнэ шүү. Албан бичиг явах 411 Баяны Сэрэгжан. Баяны Сэрэгжан. За, цаг яг одоо 11:20 болж байна. Тэгээд 11:20-д онгоцондоо суух хэрэгтэй байсан чинь энэ онгоц нь ингээ хоцроо өрөөд ирсэн за юу. Тэгэхээр 11:50-аас нисэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ энэ онгоцноос одоо л дөнгөж ачааг нь буулгаж чинь за хүмүүсийн ачааг. Тэгээ энэ онгоцыг ингээд суудлыг нь ч цэвэрлэхгүй, юуг нь ч цэвэрлэхгүй шууд бид хэдийг ийшээ суулгах гэж байгаа юм. Oh my God. Нэр China чи яатсан юм бэ? In landing phases, do not plug in earphone cables or power cables. Hi guys. Ингээ Бээжинд ирлээ. Өнөөдөр энд нэг хонно. Тэгээ маргааш Пхукет рүү ниснэ. Сайн нөгөө нэг шалганы үнэ надаас баах юм биш. Наа ямар мэргэжилтэй гэж асуусан за. Яах цаа? Би эдний ус руу орж ирэхэд миний мэргэжил ямар аа вэ? Би ажилгүй байсан чи яа. Hi. Бээжинд ирлээ. Тэгээ одоо буудал руугаа явж байна. Одоо аймар гоё хятад хоол идэнэ гэж бодохоор зүрх сэтгэл маань догдлоод өгөх нэ. Идэх гэж ирсэн юм уу? Тэрнээс л идэх юм байл. Оо, гэрэл нь унтарчлаа. Хятад машин үнэхээр хөгжчихжээ. Энэ нь штэ машины хамрагны урдын машин. That's so nice. Ямар гоё юм бэ? 有啊。 Бээжинд байгаа нэг хоногтоо сайхан window shopping хийж байна. Hi guys. За, яг одоо Бээжингийн онгоцны буудал дээр байна. Тэгээ эндээс нэг хоол авчлаа. Тэгээ хоол авчиад одоо шалган руугаа орно. Ямар ч гэсэн эхлээд чемоданаа тавьцаагаа. Тэгээ өнөөдөр жинхнээсээ Пхукет явна. Өчигдөр бид хоёр Бээжингийн нэг молл ороод аймар ядарсан. Тэгээ юу ч аваагүй за. Тэгээд миний ингээд нүднээс зураасаар маань ядарсныг минь харж байгаа хаа. Тэгээ өнөөдөр бас нэг найзтайгаа бид хоёр Пхукетийн airport дээр уулзах болно. Бид гурав яг нэг цагт бууж байгаа дөө, ер нь бол нэг 10 минутын л зай. За, одоо жинхнээсээ Пхукет явах гэж. Би ч ганцхан онсон мөртлөө аягүй тийм олон оносон шиг мэдрэмж төрөх юм. Тийм Таиланд явах нь үнэн биш юм шиг. Бата. За, суулаа. Аймар хүйтэн байна. Үнэхээр аймар хүйтэн байна. Яг халуун орон руу явж байгаа нь үнэн үү? Хоёр л онгоц хүйтэн чадахгүй. Яа, за ингээд Пхукет ирлээ. Аймар ядарлаа, 6 цаг нисээд Пхукетийн онгоцны буудалтай байна. Тэгээд одоо нэг найз маань ирээгүй байна. Тэгээ нэг найзаа хүлээж бид хоёроос 10 минутын дараа буусан юм билээ. Тэгэхээр одоо яг шалганаар гараад юм аваад явж байгаа. Бид хоёроос сая шууд гараад ирлээ. За, манай нэг найз маань Вьетнамаас ирсэн. Хай гэрэ нэм. Энд үлээсэн юм уу те? Hello Thailand! Woo! Пхукет ирлээ. As usual, we're always early. Гэхдээ бид гурав Дуусаагүй юм уу? Манай буудал airport-аас айгүй хол юм. Airport нь угаасаа айгүй хол юм байна. Би тэгээд яаж ч буудал дээр өрөөд ирлээ. Одоо өрөө рүүгөө орно. Минут. Гоё юм уу? Аха, гоё. Яа, би зүгээр 7-Eleven-д явж байгаад юм тавлаа, ямар гоё юм бэ ингээл ерөөс бүтэн өрөө болчих боломжтой заяа. Дандаа нэг удаагийн юмнууд байгаа байхгүй. Одоо энэ дэлхийд юм крем байна. Тэгээ Maybelline-ийн Fit Me-ийн кремнүүд байна. Гоё юм аа. Өглөөний мэнд. За, аяллын маань эхний өдөр эхэлж байна. Өнөөдөр анхны аялалтай энэ машин зуна. And behind, please. Thank you. Welcome. Өнөөдөр манай найзын төрсөн өдөр. Төрсөн өдөр юм төргий. Баярлалаа. Тэгээ бэлгийн өчигдөр өгсөн байгаа. Тэр Өгөөгүй шүү дээ. Тэр бичлэгийг нь оруулах гэсэн. Юу байгаа? Найз жоохон сонин гарцсан юм. Юу өгсөн юм бэ? Чамайг одоо бичлэг хийх гэж. За, энэ дараа дасаа оруулсан тэгээд. You know what to do. Өнөөдөр арлын аялалд байгаа. Тэгээ өнөөдрийн хамгийн эхний арлын маань нэр болохоор High Island гэж байгаа. High K H. Гоё юм аа. Яа, надад хэрэгтэй амралтаа угаасаа далайн эрэг дээр суухад амралт байсан. So happy. Wait, happy birthday. Again. Me again. We will move to the front side. Anyone in this Ямар гоё аралтай юм бэ те. Энэ яг ингээд нэг луу тэнд нэг юм уул чирээд байгаа юм шиг харагдчих. We come here for see Camel Rock. After Camel Rock, we going to do Зогсохоор дотор мохоо. Аа. Вау. За, Номоо ингээд төрсөн өдөр нь учраас Арай special treatment авсан. Ус руу орох гэж байна. Keep close your mouth. Close your mouth. За, одоо boat дээр байна. Hi. Ямар оруулах. Hi guys. За, тэгээ яг одоо өөрийнхөө хүссэн хувийн яхт дээр байна. I hope you like it. Гэхдээ аюу гоё онгоц байна. Тэгээ хүмүүс болохоор одоо snorkeling хийгээд байж байна. Тэгээ би болохоор snorkeling хийхгүй байхаар шийдлээ. Яагаад гэвэл тэгэхээр би нүүрээ үнэхээр гоё будсан байна. Тэгэхээр no, thank you. Найзынхаа завин дээр гоё яана. In Thailand, we have two kinds of monkey. The first one on the land we call sharp-tailed macaque monkey. But За, өнөөдөр ингээд сармагчаа харах гэж ирсэн байгаа. Hi. Яа. Monkey. За, энэ гурван сармагчин байна. Ингээд энэ тасны гурван сармагчин байна. Арай beautiful сармагчин. Сармагчин үзэхээр ирсэн. Тэгээд энэ айгу аюултай гэсэн, зүгээр эндээс ингээ хараад зураг аваад явбал яв. Mafia monkey гэсэн гэж. Thief monkey. Хоол руугаа явж байна. Би бол нэг өлсөхгүй байна уу? Өлссөн үү? Амсал, амсал, амсал. За. Бүфет хоол хийгээгүй. Баяра. Хоол ундаа идчихээ. Хоёр хоолтой газар байна. Ийшээ ирээрэй. Ваа, жижигхэн макарон миний хэр амттай. За, одоо Maya Bay дээр ирж байна. Нэг юм жижигхэн арлан тэгээд энд болохоор ерөөсөө сэлэхгүй зураг авах юм байлээ. Үү, энэ нөгөө хүмүүсийн зураг авалдаг алдартай spot байна. Шидэт. Hello, 你好。 Show everyone know how you beautiful. Okay ค่ะ One, two, three. Happy Birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Thank you. Good life. Be rich woman. За, ингээд найзынхаа төрсөн өдрийн үдшилтэд явхад бэлэн боллоо. Оо! Тийм, баахан Таиландд орсон. Янз янз. Вау, төрсөн өдрийн охин. Яа. Наад маань ирлээ. Энэ fried rice. Аа. Болсон байна. Төмс. Гачо. Thank you. Okay. За, өнөөдөр маань нэг ингээд дууслаа да. Хамт байсан та нартай баярлалаа. Hi guys. За, аяллын маань хоёр дахь өдрийг эхэлж байна. Аймар ядралаа. Өчигдөр тэгээд адлан аялалд яваад орой төрсөн өдөрт яваад аймар ядарсан өдөр гэсэн. Тэгээ өнөөдөр болохоор арай chill аялал хийн. Зургатаар зугаалаад мөнгө үрээд тэгээ нэг ийм авсан. Миний ядарсан харагдаж байгаа. За, ингээд Пхукетийн Old Town дээр бас жуулчтай аягүй их очдог газруудын маань нэг байгаа. Тэгээ энэ гудамжаар өнөөдөр яваад гоё юм байвал аваад идэж уух юм байвал идэж уугаад яваад цагаа гоё өнгөрүүлнэ. Би нээрээ өчигдөр бас юу яасан бэ, та нар харсан уу? Өглөө цэнхэр, өдөр цэнхэр, орой цэнхэр болсон. Өнөөдөр бас цэнхэр болсон. Obsessed with цэнхэр. Маа найз цэнхэр влог хийж байна. За, Old Town-аар баахан явлаа. Ер нь жоохон ядрах шатандаа явж байна. Тэгээ өнөөдөр нөгөө нэг хүмүүсийн ялангуяа Таиландын аягүй алдартай mango sticky rice идье гэж бодож байгаа юм алдсан будаатай. Йоо, энэ бол миний дуртай. Гоёлууд байна. Hi. Гурван хөөрхөн охин явж байна. Best view of the day. We are the best view <laughs> Of Thailand. That you can get in Thailand. Yeah. สวัสดีค่ะ Надад энэ дэлгүүрт байгаа бүх юм таалагдчих. Oh my God. Бүх юм нь гоё том юм. За, энэ ингээ хүмүүсийн зураг авдаг spot юм байна. Энэ болохоор Old Town. Тэгээ ер нь Таиландд байна шүү дээ. Энэтэхгүйд хамгийн их байдаг юм байна. Тэгээ хятадууд, солонгосууд. Оросууд. Бид нар ерөөсөө монгол хүнтэй таарсангүй те. Оросууд. Ямар сонин юм бэ? Нээрээ ерөөсөө монгол хүнтэй таараагүй юм биш үү? Уг нь өмнө жил намайг Вьетнамд ялангуяа Пхукет очиход яг season эхэлсэн ах те намайг айгүй олон монгол хүнтэй байсан. 10 сарын сүүлээр. 10 сарын 20 хэднээр яваад 11 сарын эхэнд ирсэн. Тэгээд тань 40 хэд болчихсон бэ? Энэ дээгүүрээ харчих ёстой гоё юм. Энэ дээгүүр юм зялцдаг тийм. Цэвэр Цэнхэр өнгөтэй л болдог тийм ээ гав. Таиландд бас айгүй олон цэнхэр өнгөтэй байдаг. Өөрсдийнх нь далай нь аймар цэнхэр. Амаа бүх. За, ийм үнэртэн усны дэлгүүр орж ирлээ. Тэгээ хамгийн гоё юм нь өөрийнхөө ийм custom сонгосон үнэртэн ус авч болдог юм байна. Би уг нь зүгээр ийшээ орж ирж харъя гэсэн чинь ингээ авахар болчлоо. Яана. Тэгээд миний сонгосон сав болохоор тэр сав байна. Би болохоор Dior-ын Blooming Bouquet гэдэг үнэртэн усанд айгүй дуртай. Тэгээд тэр саваар авбал ийм жижиг миллиграмм хэд байсан юм. Ярьсан Монгол мөнгөөр 50 мянган гэхээр яг гоё. Гоё үнэртэй юм байна. Тэгээд би бас TikTok-оос харсан байхгүй. Ер нь Таиландаас өөртөө авч болох хамгийн гоё юмнуудын нэг юу вэ гэхээр ийм custom үнэртэн усыг айгүй гоё гоё үнэртэн ус үнэрээ санаж барьдаг гэсэн. Тэгээд авахар шийдлээ. Ямар гоё сав бодлоо байна. Гэхдээ би ийш орж ирэх хэрэггүй байжээ. Ус өгсөн бүр. Би юм биш ээ. Болсон. Вау, нэг моллд ороод ирсэн. Тэгээд look at that. I like shiny bags. Энэ миний зүг гэж үү? Энэ гоё юм байна. За, ийм хавчаар авсан. Энэ одоо энэ тэгэхээр миний. Энэ мол ингээд гаднаас аймар жижиг юм шиг мөртлөө дотор ороод ирэнгүүт яг том юм. Би яг нэг ийм мол Филиппинд явж байхдаа харж байсан байхгүй. Себүд бас Азийн хамгийн том билүү номер 2 ч үлээ тийм мол. Ингээд яг гаднаас жижиг юм шиг харагдангуут дотроо ингээ ороод бүүм аймар том. Би тэгээ сая баахан юм авсан, юм тавчаар авсан. Өөр бас юм авсан. Хүнд бэлэг өгөх юм даа. Гадаад явж байгаа нэг нэ битгий ингэж шахалуу. Манай хоёр найз McDonald's орё гэсэн. Заавч төмс идье да. Гоё яана. Ядарч гин үү? Ядарч гин, гэтээ хоол идчихвэл гоё болох. Аа. Хоол идмээр. Энэ өдрийн хамгийн гоё хэсэг эхлэх гэж байна. Хоол идэх гэж. Аймар өлссөн. Гэтээ угаасаа айгүй алхсан байхаа тий. Ер нь хэд алхсан бэ? Сайн алхсан. Тэгээд айгүй толгой айгүй өвдөж байна. Таксинд суусан чинь ер нь таксинд суухаас айгүй айж заяа. Айгүй ш 6000. Тийм үү? Үгүй, 6000 алхаж байхад тэгж их ядарч байгаа юм уу? Таксинаас л бол. Тэгээ яагаад таксинд суугаас айгаад байгаа вэ гэхлээр такси ингээд хөөрхий амт машинаа л гоё үнэртэй болгох гээд нэг үнэртүүлэх тавьчихангуут тэнгууд нь тэрэнд нь бидэд айгүй мэдрэг заяа. Тэр үнэрт нь ингээд байж чадахгүй хоёрт эднийх аймар нөгөө уулан дээр байдаг болохоор ингээд айгүй тийм мушгай замтай. Тэгээд тэр мушгай замаар ингээд яваад байхаар бүр аймар толгой өвдөд. Ивчил ингээд манайхаас эсрэг дүрмтэй хвчлээ. Аймар эвгүй дээ. เข้าห้องน้ำด้านในหรออีกคน За, би ингээ хүлээн тэндээ цогцоо болохоор аймар их хохиролтой. Эхний бүтэн биеийн массаж нь хөлнөөс нь эхэлдэг юм байна. Тэгээ эхлээд хөлөө бариулаад тэгээ дараа нь яах юм бол нэвтрүүлж байгаа байх юм байх та. За, одоо ингээд бүтэн биеийн массажинд орох гэж байна. Гоё байна. Аймар гоё байна. Би массажинд орох үнэхээр дуртай. Ахаа нааш. За, одоо нөгөө mango sticky rice болон энэ pancake хийж үзэх гэж сууж байна. Миний хамгийн дуртай жимс бол хаан жимс байгаа. Тэгээ хаан жимсний смути авсан. Влогоо энэ хүргээд дуусгая. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд би аягүй сайн явж байна, гоё явж байна. Маргааш Андаманда усан парк орно, water park орно. Тэгээд бараг влог хийхгүй байх. Би бас тэгэхдээ бас ингээд байн байн утсаа гаргаж ирээд бичлэг хийхгүй өөр яг ингээд нүдээрээ хараад тэгж таашааж явах аягүй дуртай. Тэгээд story ч гэсэн аягүй бага орж байгаа. Гэхдээ яг оруулах цагтаа оруулаад энэ хүртэл үзсэн та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа.